Geolab оншилгоо шинжилгээний шинэ төв Улаанбаатар хотноо зүүн бүсийн хэрэглэгч нартаа үүд хаалгаа нээлээ. Манай эмнэлэг танд 200 гаруй нэр төрлийн лабораторийн эмчилгээг орчин үеийн дэвшилтэт тоног төхөөрөмжөөр үнэн зөв, хямд, түргэн шуурхай хийж байна. Бамбай, хэвлий, түрүү булчирхай, эмэгтэйчүүдийн эхог багажийн үзлэгээр мэргэшсэн эмч нар гүйцэтгэнэ. Мөн лабораторийн болон багажийн шинжилгээг нарийн мэргэжлийн эмч нарын үзлэгтэй хослуулан дотрын, мэдрэлийн, дотоод шүүрлийн, чих хамар хоолойн уушигны үзлэгийг нэг дороос авах боломжийг бүрдүүллээ. Бид шинжилгээ оншилгоонд дэлхийн шилдэг инновацийг тэргүүлэн нэвтрүүлэгч Япон улсын Sysmex брендийн лабораторийн тоног төхөөрөмж, нарийвчлал, найдвартай байдлаараа дэлхийд батлагдсан Герман улсын Diasys брендийн оншилгооны аппарат, олон улсын лабораториудын итгэлийг хүлээсэн Snibe диагностик брендийн өндөр технологийн автомат шинжилгээний системүүдийг ашиглаж байна. Мөн албан байгууллагуудад зориулан ажил мэргэжлийн онцлог тохирсон ажилтны эрүүл мэндийн багц санал болгож, ажлын байранд тань үйлчилгээгээ үзүүлж цаг завыг тань хэмнэнэ. Манайхыг Баянзүрх дүүрэг, кино үйлдвэр, iMark төвийн хоёр давхарт байрлаж байна. Цаг захиалгын утас 75 5 88 87. Эрүүл ирээдүйн төлөө хамтдаа Диалаб оншилгоо шинжилгээний эмнэлэг.